өмнө жижигхэн нурсан болгосон жижигхэн гэрэл тавиал пик хүн. Холионы баяр гэж нэрээс үнэн сонирхолтой баяр юм аа. Яаж ийм олон хүн ирнэ гэж бодох юм бэ? Харин тийм хоёул ингээ баяжчихлаа шүү дээ. Баяжлаа, баяжлаа. Зоригтой юмд зоригтой хөдлөх хэрэгтэй залуучууд заа. Яг үнэн. Хөөе, засаа засаа. Одоо үед шинэ жилийн баяр гэсэн гоё зохион байгуулсан юу? Хэн гэнэ? А? Хэн гээд байгаа юм бэ? Засаа. Биш би чамд нэг юм тайлбарж хэлье заа юу. За. Ээж аав маань уул нь намайг хурмас тэнгэрээс хур болон орж ийгээгээ гээд Цасаа гэдэг нэр өгсөн байхгүй юу? Тэгтэл чи намайг хурганы арын хоёр хөлний завсар байдаг Засаа гэдэг нь. Тийм биш те. Балиар юм би яснаа. Зээ зээгийнхээ учир боллоо чи. Найзыгаа дандаа муухай дуудаж ирсэн юм шин. Засаа те. Цасаа. Засаа. Цас. Цас. Оо болчлоо. Болж л байна шүү дээ тэгээд. Болно шүү дээ. Цасаа. Оо зөв. Уучлаарай найзыгаа. Зүгээр ээ, зүгээр. Засаа тэр яах вэ? Аа. Хурдан хавар болоосай. Яах нь вэ? Сайхан адууны засаа итгэсэн те. Засаа. Чи өдөөд байгаа юм хааш юм. Тоглосон юм бэ. Тоглож лээ шүү дээ. Найз нар данс тооцоогоо юу те зөө. Өө сайн бүртгээрэй хөөе. Чи хурдан орж ирээрэй хөөе. За би жоохон хүн харж байгаа оръё. Яа, ямар гоё шоу болов. Оо за. За баяр хүргэе. Баярлалаа. Танилцъя Банж. Засаа. Засаа. А, хурганы юу? Адууны. Аа. Тэг хөөрхөн нэр шүү дээ. Зогч. Йоо. Яг чамд таарсан. Доромжчих юм байна л та. Өш. Аа. Энэ уул нь Холливны баяр гэдэг чинь аймшгийн дүрд хувирдаг баяр байхгүй юу? Тэгээд Тэгсэн чинь чи яг хэн болцсон юм бэ? юу гэсэн үг юм? Юу гэсэн үг юм гэдэг чи юу гэсэн үг юм? Хамгийн айдаг хүнээрээ хувцаслаж иргэн өстэй. Уул нь чи зөв бодсон байна л да. Тэгээ би чамайг хэн болсон юм бэ гэж асуугаад байна шүү дээ. Нагацах. Энэ ямар тэнэг гуйлгач бэ? Нагацхаас чи хэн айдیں? Би айдیں۔ Би айдیں۔ За за. Би айдیں۔ За за. Ямар аймаар байгаагүй чи. Өш чи юу болсон юм? Чи хараа мэдэхгүй байна уу? Яаж мэдтий? Карибын тэнгисийн дээрэм чи үзээгүй юу? Яана чи одоо өөрийгөө Jack Sparrow гэх байгаа юм шиг үстэй аа? Үгүй. Тэгээ хэн? Тэгвэл Пороро байна. Пороро. За тоглосон юм аа. Тийм үү? Өш дотор зөндөө охидууд байгаа зү. Охинтой танилцуулаад өгөөч. Хайр майраа ололдоо аа. Танилцуулаад. Энэ нэг нь ингээд хүрээд ирлээ шүү дээ. Байж л да. Байж. За сайн уу? Холливны шоу зохион байгуулж байгаа босс нь. Аа. Танилцъя л да. Өш чи яасан хөөрхөн охин бэ өөй? Аа? Ярьж мэрч чаддаггүй юм уу өөй? Засаа засаа. Солиороод. Намайг засаа гэдэг. Энэ чи хүн биш юм шүү. Сүнс биш үү засаа. Явъя. Энэ чи сүнс биш. Нагацахаа. Ээжээ сүнс биш дээ. За яаж харьдаг юм билээ? Үгүй юм байна хүргэл. Йоо, ямар халуун юм бэ? Уучлаарай такси. Оо такси гэчлээ уучлаарай. Ямар шижиг харагддээ би. Оо, хүй залуу. Машин байвал хүргээд очив шүү дээ. Хүү. Бүр шижиг байна. Хаач ба. Хүй. Хүй залуу. Би болохоор үхээч. Ичээр багта баггүй шижиг уу юу ичээр. За бүжиглэё. Өнөөдрийн Холливны баяр үнэхээр гоё болж байна те Дэлгэрмаа. Үе, хурлаа штэ. Юу ямар гоё газар хүрээд ирэв яана. Би бүр баярлаад байх юм аа юу. Гоё байгаа штэ. Айгүй гоё байна нат. Нэг өдөр ч гэсэн өөрийнхөөрөө гоё бай заа юу. Харин тийм ээ. Хөшөө чи энэ үдшийн бүр хамгийн голлох нь байна. Хүн болгон чам руу хараад Ёо ямар гоё юм бэ. Энжелийн хувцас чамд гоё харагдана гэж хэлээ сте. Баярлалаа найзаа. Зүгээр зүгээр. Хөөе өнөөдөр штэ манай найз залуу надад сюрприз барьна гэсэн. Хүүе ямар гоё юм бэ. Найз нь чамайг танилцуулна заяа. Тэгээрээ үшээ. Найз нь яг ингээд чам шиг нэг гоё найз залуутай болчихвол тэрнтэйгээ суугдцаад айгүй гоё явж явах юмсан. Аа. Удахгүй болно заяа минь найз. Хүшээ энийг багийг байнга зүүх хэрэгтэй юм. Хүшээ байнга зүүн штэ ээж. Ядаргаатай юм аа. Царайгаа нуух хэрэгтэй байхгүй юу? За. Бүжиглээ баярлалаа. За тэгье. Өчөө боллоо. Найз охиныхаа бас жил хөөцөлдлөө. Энэ гарынхаа үзүүрээс ч бариулахгүй. Төмөр хатагтай гэдэг шиг ёстой. Аюултай хатан охин байна яах вэ? Найз нь явлаа. Яаж байгаа? Энэ баяр чинь надад таалагдахгүй. Аа. Нэгээч би сүнс сүүдэр янз бүрийн юмд итгэдэг биш. Байж л байл та. Би чамд хэлээд байгаа шүү дээ. Чукагаа аваад манай юун дээр очъё. Ахын амралтан дээр очъё. Аа. Тэнд очиод найз нь бүгдийг төлөвлөчихсөн, ойлгосноо? Тэгээд бөгжөө өгөө та хоёр үерхээд их гоё юм болно, ойлгосноо? Бөгжөө өгөхгүй маа гэт ядаж нэг чангахан тэврээд хацар дээр нь үнсчих юм бол энэ жилийн төлөвлөгөө биелэх гээд байна л та. Бүтэн жил дээр ямар сонин юм төлөвлөдөг байж чи. Тэгээд дараа жил уруул дээр нь үнсэл тэгэл жил жилээр ингээд төлөвлөөл явна л та. Тэгээд Одоо яг явсаар байгаад суухын юм цааш ярьж байгаа юм шүү чи. <laughs> Мэдэхгүй одоо яах юм байгаа. Аваад очоо. За. За. Чи тэг юм бодчихсон байгаа юм уу? Бүгдийг тооцоолсон. Чамайг нэг байтугай нилээ хэдэн удаа тэврээд үнснэ, ойлгосноо? Баярлалаа. За. За. Салхитай ийцэн бол мэдэж байгаа, мэдэж байгаа. За, Магнаг аваад очих уу? Чукаг аваад Магнаг авах шүү. За. Амжилт. Я. Сүнс сүүдэр чигш. Энэ нөхөр ч харин зар зайд авч ирээгүй юу? Наа доо доо. Яс гайгүй зэл байна. Танилцсан юм уу? Сайхан нэр юм билээ. Чи ийшээ ороод наад сүнс сүдрээ хийлдэ наад одоо хүн шиг байл да. Хэрвээ энд уйтгартай байвал би чамд санал тавья. Манай найз нар салхитан эцсийн буудалд манай ахын зуслан дээр очих гэж байгаа юм. Хамт очих уу? Яа яа яа. Балиар хүн бус хөдөлгөөн хийд юм байж. Энэ ч харин дажгүй өсгөө юу? Энтэй чи тав өсөөд байдаг ш. Хинэ? Аа, дотор ямар халуун байна. Халуун байна. Хөөе хөө. Танай найз бүсгүй аль нь юм бэ? Тэр техник ажиж зогсны хөөрхөн багш таарсан бомбаас охин байсан шүү. Тэр ихгүй юу? Хөөрхөн охин байж шүү. Тэрний хажууд их хөөрхөн охин байна. Тийм үү? Ааха. Би анзаарсангүй, ямар охин байсан? Залсан шагай шиг биетэй. Тийм. Анжелийн хувцас өмссөн. Нүрээ ингэж гөгшүүн хүн шиг аймаар хувиргаад будсан. Би анзаараагүй шүү дээ. Хамт явж байгаа юм уу? Хөөрхөн охин гоё биетэй. Үгүй, тэгвэл танилцчихаа шүү дээ. Тэгээ бүгдээрээ хамт зуслан явъя л да. За, харин тийм ээ, зөвшөөрөөрэй. Өө. Хаач чаа. Таньц манай багын найз. Миний найз охин. Сайн байна уу? Баяр Магнай. Чулуун цэцэг. Аа за. Үгүй чи чи наа толгой дээрээ юу олон юм цуглуулад тавьчихсан юм бэ? Нэгээр нь дагнаж болдгоо юм уу? Өөрөө ч ойлгохгүй яваа энийгээр. Молисой тэвэр, хиймэл үс, зааны хушуу, алуурчны халаа, таяг юу юм бэ? Тийш нэг юм асуух гэсэн. Тэгээд ч дээ. Тэр Энжелийн хувцастай бүсгүй танай найз уу? Тийм шүү дээ, манай найз охин. Танилцаж болох уу? Болно шүү дээ. Намайг тоох болов уу? Мэдэхгүй л дээ. Энжел. Хайраа. Энд нэг жоох уйтгартай байна. Би нэг сюрприз бэлдсэн байгаа. Тэр бол үнэхээр гайхалтай сайхан газар очно. Хоёулаа хамт явах уу? Явъя гэсэн шүү дээ. Цаашаа гуйчаад надад хүр. Үе гүти. Утсыг авчихсан. Ямар тэнэг юм бэ, хүний утас аваад ирлээ. Окей. Аваад ирээч. Ямар тэнэг юм бэ? За мэ. Яа, энэ дээр чи айгүй нандин нандин зургнууд байгаа. Ус мусанд орж байгаа нууц нууц гоё гоё зургнууд. Өө харчихгүй яаваа. Найз охин уу те? Тийм шүү дээ, танилц. Өнөөдөр үнэхээр гоё харагдаж байна. Баярлалаа. Нэр нь танилцъя л да. Баяр Магнай. Дэлгэрмаа. Ямар гоё нэртэй юм бэ? Үе. Аа. Чиний над духан дээр байгаа юм чинь арай өөр газар байх ёстой юу? Яна би буруу харчихсан уу? Ямар тэнэг юм бэ? Энэ одоо хаана байх ёстой юм болоо? За чи өөрөө аанда ойлгоно. Жоох царай муутай юм биш үү? Энэ багны цаана нандин эрдэнэ байгаа. Охидуудаа! Та нарыг өнөөдөр үнэхээр гайхамшигтай сайхан газар аваачна. Та нар сэтгэл зүйн хувьд маш олон янзын сайхан сэтгэлийн кайфыг авах болно. Бүгдээр явцгаах уу? Тийм үү, тэгээ л та гоё ямар гоё юм. Явцгаая. Дэлгэрмаа явах уу? Явъя. Би чамайг одоо үүнээс хойш газар гიშгүүлмээргүй байна. Яа, Үүрд чамайг би тэвэрмээр байна. Тэнэгтээд л та ямар тэнэг юм. Ёо, тавь та. Танилцаад нэг минут болоогүй байж гэж өргөж мөргөж явбал гараас чи ганц барьчих л да гуйж штэ. За мэ мэ мэ. Биш ээ, жигчи өрөө бол. Хурдан гуй. Муутай болчихж байгаа юм тий. Тэгээ Биш та хоёр байж л да. Би нэг яриагаа дуусгачмаар байна шүү дээ. Йой. Ямар гоё юм бэ? Аа бүр хэл нам ээдлээд юу ч хэлцэхгүй шүү дээ. Яа. Гоё юм аа. Чигээд л та. Хөөе. Жог дөрвүүлээ хамарсан юм хий л да, ямар сонин юм бэ. Биш, бүжиглээ. Тэгэл та тхөө. Энэ тухайд яагаад бодоогүй юм бэ нэрээ? Дөрвүүлээ гоё бүжиглээ. Уянгийн бүжиг. Хайр хайрын хавцаар нэг л тас ширтэлцээд. Нэг нэг чанга тэврээд халуун энергийн мэдрэлд бүжиглэнэ гэдэг хичнээн гайхамшигтай гэж. Тийм шүү дээ. Бүжгэнд өрж байна. Тас тэврэлтээ. Тэрцэн. Одоо бүжиглэ. Аа наад чи жоохон утгагүй юм шүү. Харин тийм ээ, онцгүй байна. Биш бүгдээрээ эсвэл диско дил дөө. Тэгээ л да, диско бүжиг. Диско диско диско. Аймар гоё шүү дээ. Энийг хаана харлаа? Аймар хасан царай. Ой. Хоёулаа ямар нэгэн бүжгэн дээр таарч байгаагүй биз? Вэ. Өнөөдөр л анх удаа таарч байна. Аймар харсан царай, нэг дотно царай байна. Яг энд байгаад байна. Хаана таарлаа? За байж байгаа одоо байж. Аа! Осоо. Яасан? Нөгөө Facebook дээр байдаг Тайландын эмэгтэй ах байж шүү дээ. Юу яриад байгаа юм? За арайч тий. Тийм юмтай зөрлүүлээд тахта яа тий. Яа уучлаарай. Яса юу ч бодоогүй хэлчихсэн шүү. Яг аймар шууд ороод ирэхээр л хэлчихлээ санаа. Ондомор юм бэ. Уучлаарай. Чи нэгнийхээ анхны хайрыг арай доромжилж байгаа юм шүү. Найз нь дотор санасан бодсон юм байхгүй, зүгээр сэтгэлийн хөдөлгөөнөөр л хэлчихлээ. За найзаагаа уучлах гэх үү. За миний хайр хайр буруу юм болчихлоо. Уучлаарай, би чамаас Аймар сонин сочилж шүү. Миний хайр суу. Өш за би ойлголоо. Өнөөдөр бүгдээ жоохон чөлөөтэй бай тхөө. Найз нь тайвшрыг баг магаа бүгдээ авцгаая тхөө. Тэрээ Холливуудын баяр дээр байгаа шүү дээ. Энэ баг шүү дээ ядаргаатай байсан аваа хайчи. Гоё. Йой. Суугаач хайраа. Ямар гоё байна тийм ээ хайраа. Яасан хайраа? Одоо над багаа аваач. Юу гэсэн үг юм бэ хайраа? Багаа аваа хаячихсан байх чинь. Үгүй биш ээ, наад энэ бүтэн багаа авчтаа ингээд. Яагаад хүнээр тоглоод байгаа юм бэ? Багаа авчихсан гэдэг чинь. Маялаад байгаарай. Али захилгаан нь хаана байдийн۔ Аваад ирье. Үгүй битгий гижиг хүргээд л да. Юу ч алга хэлээ да. Битгий гижиг хүргээд. Тэр чигээр бүтэн баг биш үү эндээ цахилгаантай. Аваач. За арайч дээ. Би багаа авчихсан яг өөрийнхөөрөө байгалаараа хөрхнөр байна. За 30-аад минут үнсэлцлээ. Тэр урмыг минь бодоод худлаа гэж хэллээ. За юу гэсэн? Багаа авчихсан гэдэг ах чинь. За авчихаа. За. За худлаа энийг авал да. Ёо юу? Ямар тэнэг юм бэ? Энд чи эмэгтэй хүний эмзэгхэн анс шүү дээ. Ямар бялтай. Яа. Холдуулцаа. Аа. За үнсэлцээрэй. За заавал гарвал үнсэлцэнэ гэж юу байсан хүн ичиг хайчих юу. Дэлгэрмаа. Хоёулаа 0 орчоод ирээ. За тэг. Гоё нөө. Ямар гоё юм чи. Найз залуу болсон Йоо хамаг би явцаачлаа. Багийг ураач. Ингээ ураа цаанаас юу гарах юм бэ? Энэ багны цаана нандин эрдэнэ гэсэн юу вэ? Бараг намгийн мэдхийнээс аймаар юм байна шүү дээ. Аа. Мань ер нь явлаа. Хаачих. Ганд орлоо. Яг чи. Ном уншуулж ариулъя. Юу? Мэдээж нэг газраа л ариулъя шүү дээ. Юугаа? За байж л да намайг бодоод байж л да найзаа. Үнсэлтэхгүй ч тэврэлдээ сууч л да чи би бас боломж гарвал үгээ хэлчмээр. Ийм амьтныг хэн тэврэлдээд байж их юм бэ энэ чи? Э найзаагаа бодооч та байж л да. Үгүй. Бууж штэ. Хэзээ ч ийм үед найзыгаа бодмооргүй байна нээрээ. За. Эрүүл агаарт ингээд суух гоё юм үстэй. Сайхан байна сайхан. Юу баар сав аа? Яасан? Аймаар юм тохиолдсон. Яасан? Бүр маш том гай. Юу гэсэн үг? Би явлаа. Юу гэж байгаа юм бэ чи чинь? Нэг нь нийтийн төлөө, нийт нь нэгийнхээ төлөө гэж аа? Хэзээ ч нэг нь нийтийн төлөө байхааргүй. Чи ч гэсэн шууд явна. Чи ойлгохгүй байна. Чи бол бүр хэзээ ч ирэхгүй. Ахиж бид нартэй нөхөрлөгөөргүй явна чи бүр. Юу яриад? За сууцгаа. За охидуудаа сууцгаа. За. Йоо, өнөөдөр цэвэр агаар дээрс чи нэг гоё цээж цэлмээд явч та. За одоо хоол бэлэн болсон. Дэлгэрмаа. Яасан бэ? Багаа авчгаа хөө. Та нар ч одоо ямар ядаргаатай багаа авчих, багаа авчих гэдэг юм. Би багаа авцсан байгаагаараа байна. Үндсэн царай чи юм уу? Оо, үндсэн ч гişиг. Байгаа царай нь яасан? Явлаа. Хөө. Үгүй. Юундаа маялаа тоглоо да. Үгүй чи ер нь явбал яв. Чи энд илүүдээд бүгдээрээ хос хосоороо байна. Хин хин яваа нэ. Чи яагаад мөөрөөд унаваа? Мөөрөхөөс юм би. Ямар сонин. За цэвэр маань тасарлаа. Нас тасарч багтах юм ярьж. Хорвоо чи баяр магнаны цувталцаад болоогүй юу? Яаж вэ? Аа яа. Холиуны баярыг утгаар нь хийж байна. Харин тийм ээ. Аймар гоё газар ирчлээ. Яна завсаргүй 30 минут үнсэлцсэн шүү дээ. Үгүй хараа. Миний хараа оо болоо. Гэр бүлийн нэг нь угаад нэг нь эрүүл байсан. Яаж вэ? За. Өнөөдөр холиуны баярын өдөр тийм ээ? Тийм ээ. Би та нарт энэ газар устай холбоотой нэг түүх ярьж байгаа юм үү? За. Манай урдуур урсж байгаа жижигхэн гол байгаас. Тий. Энийг чи амин гол гэдэг. Гараа өгдөө. Энэ тоглоом мэдэх үү? Си си. Мэдэн тэсгэр үстэй дайр юм аа. Алтан загас амин голын мөнгөн загас түй түн боц түүний дараа ямар нэгэн хөшөө бол гуйвар. Амьсгаа аваач ой. Йоо. Хөөе хараа би бас мэднэ штэ. Би штэ айгуу сайн тоглоно. За хоёулаа тоглоё. Хараа тоглоё. Тоглооч. Хайран тоглооч. За тоглоё. Си си ма сэгсгэр үстэй дэлгэр маа за болоо. Юу гэсэн үг бэ? Наашаа хараа тоглолтоо. Ямар нэгэн гөшөө болно уу? Ээ за болоо за. Яагаад байгаа юм бэ? Эрт дээр цагт энэ амин голын хөвөөнд сэгсгэр үстэй дайрын маа гээд үзэсгэлэнтэй охин байж. Нутгийн бүх харц суул бүгдээрээ сэтгэл зүрхээ өгсөн. Хэнд нь зөвшөөрөөгүй. Хоёр залуу өс санаад шин төлөөр гэрт нь ороод ийм том балиусаар хутгалаад алсан. Йоо ямар аймар юм бэ? Юу н аймар байгаа юм бэ чи? Ямар аймар юм бэ те. Чи ямар сонио баярлаж айд юм бэ? Мэдэхгүй яагаад юм бэ? Дэлгэрмаа охины үзэсгэлэн гоо царай нь алга болоод үзээний муухай чөтгөр шиг болоод яаж Яаж ёо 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 ёо. Хүн яг анхаарал босоод ирэнгүүт орилчих юм. Йой зүрх хамаар гаргаач. Дайрын магаас муугаан зогсож идэв гэсэн чи. Аймшиг ирж цоош суугаач. Юу гэсэн үг вэ? Анхаардыг байгаа зү. Йоо. Йоо ийм ч би үнэхээр гомдож байна. Нөгөө бүсгүй чинь модтой уул руу гараа авчиж. Нутгийн залуучууд чөтгөр болтын гинлээ гээд бөөнөр очиад бүчиж аваад нэг зодоод хөлийг нэг эргүүл. Йой. Аа ямар аймар юм бэ те? Чи аймар сонин намайг эзэмдэж яагаад тах юм? Хүүе надад нэг сонио онцгүй санагдаад байна. Би явж амарлаа. Хүү хамгийн гоё санаа байна чи. Чукат хоёр дөрөвдүгээр гэрт амарна шүү сая. Эмэгтэй хүн харанхуй шөнө ганцаараа явах гээд байна. Хүргэж өгөөч. Үгүй. Авчирсан нь хүргэж өгнө шүү дээ. Яа Үгүй чи чи намайг өстө хоёр гар дээрээ өргөөд хорвоо дээр гიშгүүлэхгүй тэргээ донгосоодсон яасан бэ? Хүргэж өгөөч. Аа ямар гिच өдөр вэ нэр. За би ирэхгүй бол намайг юмыг аж битгий шалгаарай за юу. Замдаа яаж ч мэдэхээр биш үү. Миний хайр ганцхан. Дугуй яваад ёо. Йоо, ямар аймар ширүү юм бэ? Тэгсэн чинь нөгөө чөтгөрийг чинь нутгийн анчин өвгөн би ална гээд буугаа бариад модтой уул руу очиж дайрмаа зөрж ирээд хоттой хананд нь ороод жижигхэн хурга барьж аваад тас татаад. Чи ямар сонин юм бэ? Энэ аймшиг юм ярьж штэ. Өдөн дээр мэр яриагүй штэ. Яач вэ? Яах юм вэ? Энэ чинь эргэж ирэхдээ айгаад байна гэдэг. Хүргээд ирлээ. Яаж наашаа ганцаараа ирэх юм бэ? Ийшээ явахдаа энэтэй тулдаад явлаа нээрээ. Одоо чи тэгээ хаачих юм? Хүүшээ одоо би буцаад явмаар байна. Намайг хүргэж өгөөч. Хүргэж өгөө. Нааш цаашаа явсаар л үүр цайчих юм байна л дээ надад. Хоёулаа ямар ч байсан ийшээ. Одоо болио айгаад байна штэ. Үгүй яах вэ? Них аймаар биш юм биш. Дэлгэрмаа хүүхний сүнс. Анчин өвгөний зээ охины бие чингээд гэрийнхэн гадаа ганцаараа. Сисима сэгсгэр үстэй Тэр зүгээ тэрэж байгаа. Яава. Би энээс биш чамаас айгаад байна. Тийм үү? Йой. Ямар муугаа орилдог юм бэ? Сонин айх юм а чи бүр. Яач вэ? Аймаар юм. Юу? Юу вэ? Аймаар юм гусны юм. Ийм хараа шов шов хар үстэй ийм ягаан эмжиртэй цав цагаан өмгөн дээл өмссөн туранхай жижигхэн аймаар царайтай. Миний царай хажууд юу ч биш. Аймаар юм явж байна. Аймаар. Энийг хараад харин цаашаа зугтчлаа. Юу ямар аймаар. Шулуун хар үстэй. Нөмгөн цагаан дээлтэй. Туранхай охин байна уу? Тийм билээ. Ёндоо. Яасан бэ? Холивны баяр дээр над руу хандраад ирсэн байхгүй юу? Би энэ газрыг заагаад өгсөн. Заяаны хань зам дээр гэж энэ шүү дээ. Аваа штэ. Мөнхөөгийн найз охин л байсан юм биш. Тийм байна. Йоо. Үе энэ Мөнхөө чи ямар бэлгийн хараагүй юм бэ? Аймаар царай муутай бүр аймаар. Миний хань хажууд нь хамаагүй хараатай байна намайг сонгодог. Йоо аймаар юм. Йоо хүн айчхаар ер нь тасардаггүй юм байна. Йоо. Тэгээс хоол моол идэх юмсан те. Одоо шорлог болж байгаа байлгүй. Тэ. За үнэхээр аймаар. Жоохон аймаар газар үгүй юу? Та нар те За на тэврээд ай. Намайг тэврээч. Сайн байцгаана уу? Оо сайн сайн. Би энэ газрын галчин байна. Аа. А хүн юм уу та? Аа хүн байна. Юунд дуртай юм? Хүн байна. Йоо тэгэхдээ аймаар байна. Мод хэрэгтэй бол хэлээрэй. Би хагалаад өгнө шүү. За. Хөө яхаа. Нэг ёо ёо. Зүгээр л эргээ хараач тий. Юу ус байна уу ахаа? Байгаа. Аваад ирээч. Би охиноороо явуулъя. Охин чи арай энд биш үстэй. Биш. Биш ээ. Миний охин ийм царай муутай биш. Яа, тэгэхээр чи юу гэсэн үг вэ? Йоо надаас аймаар аймаар царайтай хүмүүс яагаад энэгээр яваад байна? Йоо ёо. Я яас эвгүй бол явчих нэг. Харин тийм ээ. Дотор хүүт дагаад төгс. Аймаар сонин болчихлоо шүү. Ээж! Йоо Йоо. Ямар мэдрэмж муутай юм. Чимээ мэмээ дээр суугаад чим чим Чи ч одоо хүнээс айд юм уу? Хүн чамаас айна уу гэхэд чи ч одоо Би аймаар айдсан шүү юм. Дугуй дугуй дугуй. Яасан? Гачин сонио охинтой даралтлаа. Яасан? Ингээл байж байгаа ингээл дуудах. Яваад гасгүй болчих юм. Нөгөө талд нь энийг зогсоо. Дор нь барина. Найз туслах уу яах юм уу? Энэ одоо намайг Усен Болт гэж бодоод байгаа юм байх даа. Нэг шүг дуугарахгүй дуугарнаа чамайг заяа. Йоо. Юу болоо явчихваа. Ер нь ингэсгээ хөдлүүл яасан хэдүүлээ. Тэгээ тэгээ аймаар байна. Явах уу? Үгүй яаж явах юм бэ? Харин тийм нэг сонин байгаад байна. Хамаг би бүр зар сэхэгээл явчлаа. Тэгээ ийшээ буцаж явахдаа энийг ахиад ингээд тэврээд. Йоо сонин нуруугаар хүү дөргөө явчих чи юу вэ? Яа зарцаагаад байна. Харин тийм ээ. Ард нэг юм яваад байгаа мэдрэмж төрж ийн үгүй юу? Харин тийм ээ. Нэг чихүүц дөрөө явчих чи. Чамаас айж магадгүй чи эргээд харлаа хөө. Я би оо явж гинэ явж гинэ явж гинэ. Юу юм бэ? Юу юм бэ? Хардаа. За байж байгаарай. 1 2 3 Сап сап бан. Юу вэ? Юу вэ? Сүги. Аа? Биш энэ чинь нөгөө мөнгөгийн найз охин байж тээ. Аа. Үгүй наач хүн байж тээ. Хүш энэ галчаа охин юм биш үсттэй. Ус загсан яасан бол? Хүүе. Хөөй. Хүүхээ. Яа таам бэ? Өх хөөх миний энэ мөнгө чи бүр сонголт муутай байна. Дүлийн охинд дурлачихсан байж тээ. Тийм биш. Ямар тэнэг юм бэ? Йоо. Биш энийг л биш байна. Хүнтэй чи юм ярьж болдогсон. Энэ хүүхэнтэй юм ярихгүй байна. Йоо. Яасан? Нэг шүг дуугарахгүй. Сая тийшээ явчлаа шүү дээ. Нөгөө охин ч нүү? Ингээ. Чи одоо ямар учиртай бай? Биш энэ маань ер нь юу хөөгөөд яваад байна? Харин тийм. Хой хөгжилтэй байя. Тэгэл та. Хой дуу муу. Тэг тэг тэг. Мамуна хашир манай тойлоо тоглоё. Аа ээж хоёрыг адилхан тоглоом би. Ой, Яасан бэ? Чи хүүхдийн дууг аймшиг руу оруулаад байна чи. Харин аажгаар миний хоолой ингэ сонин гараад байт юм аа. Яг ингээд энэгээр сонссон чи уг нь ч бас эвгүй ч юм уу? Эвгүй байна. Мамуна аймар юм байна. Тийм байна. Маму нашир манай тойлоо толи. Аа Наа чи аймар байна юу? Гоё дуулдаг юм байна. Ус захисан юм биш үү? Энэ ардлын чи хараавгаа захисан байх би захиагүй юу. Ээж. Йоо ёо. Амтан унтаж амармаар байна. Йоо энэ үсээ яаж үлээгээд байгаа юм бэ ёо. Үүрд хамт байгаач. Чамаас би салахгүй. Уучлаарай. Ай нэг юм асууж болох уу? Өөрөө дээрээ эгчтэй ч юм уу эсвэл доороо эмэгтэй дүү мүү байгаа юу? Байхгүй. За айлын ганц. Өө зайлуул. Ээ яа. Юу. Өнөөдрийг л даван туулна шүү хоёр. Ямар Ойрхон сууя. Ямар аймар аймар. Юу вэ явцгаая. Ямар муухай бүр айгаад. Яагаад байгаа? Яагаад байгаа юм бэ? Яагаад байгаа юм бэ энэ үсээ яагаад байгаа юм бэ? Хүүшээ тэр үсээ. Яагаад байгаа юм бэ? Али ер нь намайг тэврээ. Тэгье хайраа. Чи миний бамбаа. Чи миний баатар. Өнөөдрийг даван туулах хэрэгтэй шүү. За намайг тэврээд айл та. Миний бие муудаад байна. Чи яасан муухай юм бэ? Хамтдаа айл та. Явъя. Оо энэ хоёр ч бүр учир болцсон юм чи. Олохоос өөр ямар ч арга алга. Энэнээс юу ч айн. Би бие ойлгосон бид хоёр. Ёо. Шал дэв юм хойсгоо хөдөлсөн байна. Надаас зугтаад явсаар хадны ингээ хангал руу яваад очихгүй юу? Юу? Хадны хангал руу. Тэр араас нь харж байхгүй. Тэр ард чимээ гарахаар нэрээ харж байна. Хүүхдээ хүүлсэн сууж. Их хөөрхөн хүүхдтэй юм байна уу? Энд амьдардаг юм шиг байна. Хүүхдтэй юм шиг. Хүүе. Яасан? Тэгвэл тэр охин чи галчин охин. Хоёр охин нааш хүн ч юм шиг хүүр ч юм шиг мэдгэдэггүй яваад мэнэсэ. Наашаа. Айж. Ямар галч? Энэ амралтын газрын чинь галчин нь хоёр охинтой юм шүү. Та нар ч одоо юу балайраад байгаа юм бэ? Энэ амралтын газрын галч чинь жилийн өмнө охинтойгоо шатаа бүжсэн. Мамуна хашир манай тойлоо Зона. тоглоё. Хүш. Энэ хоёроос энэ дууны үгийг бичиж авъя. Хүүе хайраа. Яах юм бэ? Чи тухайн байлдаа яаж чад муухай дуугаар Оо за өнгөрсөн. яасан. Хоош. Хор хогоо болчлоо. Явж идэцгээе. Дэлгэр ба. Хоёулаа явж шээе. Найз шээж гинөө. Явъя. Дараагийнхаа ажилд бол очиод октоудаа хий явж тэрийг маш. Та хоёр хач байж. Ямар үүсгэн өдөр вэ надад чи. Хүнтэй ч нэг таван үг сольж чи одоо яах гээд байгаа юм? Аа? Дараад л дуудах юм тэгэл. Одоо наад Холивны баяр баяраа орхил доо. Жаахан хэдүүлээ танилцаа сууя тэхүү. Хүй. Хэн ээ? Хүш. Хүүхэ. Өө өөр мод руу авирчлаа. Өө ингээ мод дамжин явчих юм уу? Хөө нөгөө хүүхэн чи бүр нисээ юу? Ачаа!